За, наадмын өдрийн мэнд. Би бичлэг хийхгүй байж байгаад үсээ заснаас хойш өнөөдөр л яаж байна. Би үсээ дахиад ингэж застан за. Нөгөөд нь таалагдахгүй байсан. Гадаа бол үнэхээр шатаж өгмөр халуун байна. Өөрөөр юу ч хэлэвдээ. Би гадаадд уулзах гад, тэгээд ганаа намайг одоо 120 дээр хүлээж байгаа. Гайхалтай нь би дөнгөж байнаасаа гарчээ. Наадмын хуушуур эцгээ. Өө, энэ ганаа чинь цэнгэлэг хүрээлэн ингээ мэддэггүй юм биш. 120 дээр ярьж байгаа гэд солиороод наачаа. Хардаа хүмүүсээ энийг мэддүү хүн байвал нэрээ хятад яваарай. За, тэр ч яг. Одоо нөгөөх нь олж ирж чадах юм болоо да чаавас. Гоо, Монголоо алдсан юм аа. Цэнгэлдэг хүрээлэн мэдгүй хат яхаа. Зя, бид хоёр уулзаад нийслэл салаад нь 5000 гинэ. Нэг хуушуур нь 2500, тэгээ ундаа нь болохоор бас 2500. Тэгээ бид хоёр 20 мянга өрсөн. Эднэр нийлээд 20 мянга. Бид нар нийлээ 20 мянга. За, let's eat. Амар гоё юм байна. Махан амар их. Тэгээд ер нь амт нь бол дайжгүй. Арай л амар заваантай болох юм. За. Энэ газар од бол пэжүүд нь байсан шүү. Би сая дээдлийн бүсийг мэддгүү. Ногоон барлаа сая. Өөр ч хараад байх юм байхгүй юм дөө. Это ханаа явах уу? Ханаа явах. Зэвүүн буух гинэ. Оо, nice. Наад. Хайди. Аа, харин шипа диск. Yeah, look, guys. But this is so fucking expensive. За. Бууч авлаа. Тэгээд би энэ бууч учрыг олох гэж бас зовлоо. Ганаа хайжуу шоолоод би тэнийг тэнэг гар ийм болгой байна. Хөр юм байна. Энэ өнгө бас чамд зовхон бол. Өө. Танаас ирээрээ. Үү. Оо. Ва, за да. Өө. Одоо наад бац нэрээ бүр наацаа юм гэдэг үстэй. Тэр нэмдээ бүр гайхах мөтөө. Энэ жил яхаа нэг юм бодоод исэн наа тий. Аа, бичлэг аа. За, бид нар чиэс орчихсон байна. За, одоо мөстэй аяга аваад ундаа авахгүй бол гадаа бүр арай л амар халуун байна. Арай л амар халуун байна. Гана. Яа, манай гана аялаа. Ой. Халтын дараа. За. Цогж авах юм. Би хоёр хүүхдээ ингэ салхинд гаргаж байгаа байхгүй юу? Зя, бид хоёр одоо гана, come here. Амар хийцгүй, бид хоёр бараг 3 цаг хийцгүй. Нэг ийм газар орж ирлээ. Вау, Стаси, Стуси, Стаси, Стуси. Ганага зинэч. За, арай гэж нэг юм хийц олоод бид хоёр амаа хийц тавилахаар шийдлээ. Бид хоёр Солонгос ресторанд орж ирсэн баян. Байн ядацсан, би шөнө 2 цаг өмнө унтсан. За, 6 цагт унтаад тэгсэн чинь яг 6 цагт унтаад нэг 8 болсон чинь манай найз над руу залгаад, тэгээд намаас хэрэгээд, тэгээд гараад ням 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 ням. Аа, Бороо орлоо. сайхан байна. Ашиг нэг өөрөө явж та. За, энэ үсэн. Яг тийм чи юм нийлэн юм байна. За, наадмын эхний өдрийн хэдийн сайн мэдгүй байна заяа. Маргааш жинхэнэ наадам байж магадгүй. 10 хийж мэдгүй байна. За, тэгээд Аа, энэ бол сайхан байна. Ер нь бол сайхан. Гэтэ наадмын хуушин бол үнэхээр онцгой байсан. Тийм болохоор бид хоёр Монголоо дээлэхгүйгээр, Монголын хоолн тийм уу хамтаа бид хоёр Монголоо дээлэхгүй, зүгээр солонгос дээлээд солонгос хоолоо иччихлээ. Хүмүүсээ тал. Хол ач. So, амьдрал ийм их байна та. Cheese. Энд донтохгүй шалан дуу. Гараад. Тэгээ миний нэг хөөж гаргаж байна. Энэ сахтуу яваад. Миний жоохон хүүхд хүүхдсэн. Ганаа хүүхдээ аваач. Хүүхд чинь ингээд яваад штэ. Надаа хүний чихэж ингээд дээрээс ерөөс өгөхгүй байх. Би бүр намаа бүр зодоод тэр арт яв. Амар муухай байна. Хармараа. Гэрт хүргээд өг. За, тэгэхээр өчигдөр биш, өнөөдөр наадам байсан юм байна. Би үнэхээр буруу ойлголттой байсан байна. Тэгээд өчигдөр би хуушуур идсэн. Гэтэ би бөөлжөд гаргасан. Яагаад гэвэл тэр мах нь үнэхээр сэжиг амттайсан заа. Нийслэл салаад гэж байна. Амар жоохон. Амар жоохон. За, би нийслэл салаад хийсэн. Гэтэ дэндүү шорог болсон. Наадмынхаа хуушуур эзэсгээ. А манай агаа юу хуушуур захиалсан. Тэгээд өчигдрийн миний хийсэн хуушуур бол нилээн заваа юмсан. Тэгээд ийдсэн. Энэ бол би яг хараас нь захиалсан бол мэдэхгүй байна. Мэдж байгаа л та, гэтээ бол нэрийг нь мэдэхгүй байна заяо. Тэгээд амсч үзье. Хэр амттай юм байна. Тэгээ аим хөөрхөн хөрөж гисэн шүү дээ. Би бараг дурлцсан баха. Мм. Гоё амт юм байна уу? Маргааш бид нэр аялал явахаар болсон. Яа. Би амар баяртай юм. За, би ингээд хот дархан, хот дархан, хот дархан гэж би миний анхны аяллаар зүгээр л хэдхэн хоногийн өмнөх төвөл явсан байсан за. Нэрс өөр би нэг ч газар руу аяж үзээгүй. Нэг хаяаны багт нэг хөтөн мөд явдаг гэсэн гэдэг тэрийг аль гэхгүй штэ. Миний үзээ. Нэг хүрхрээтэй газар гэсэн. Мэдгүй юуцны хүрхрээ эдрийг ороодсон дээ. Тэгэхээр би хүрхрээ харан чадж байгаа. Би хүрхрээ хараасаа. Тэгээ би тэр аялал явж байхдаа би ингээ амар гоё vlog хийнэ заяо. Тэгээд та нар тэр бичлэгийг тэсэн ятан хүлээж агаарай. Гэтэ би тэр газар сүлжээтэй байж магадгүй, сүлжээгүй ч магадгүй. Хэрвээ сүлжээгүй байвал сайн байна заяо. Яг л би утаснаасаа минь салнаа л гэсэн. Тэгээ би хэрвээ сүлжээгүй гэх юм бол би штэ хамаг application устгаад, тэгээ над бичлэг хийх зай үлдээн. Тэгээд нэгт энэ зав хоёр гэх юм бол хэдхэн ширхэг тоглоом татна. Ягаад гэвэл бас жоохон юу штэ тий. Аа, маргааш өглөө явна гэсэн. Тэгээд 2 хоног гэсэн. Тийм учраас ер нь бол бараг 3 хоногийн дараа шинэхэн vlog орох нэ. Нэг бол би нэлээд гоё vlog хийж үзнэ заяа. Тэгээд та нар үзээрэй. Та би бас ойрд жоохон vlog хийгээгүй, та нараас анзаарсан байх. Надад ингээд жоохон сэдэв болдохгүйсэн. Яа яна. За. Миний махны амт мэдрэг чанар муутсан бах та. Би уусаа бараг махтай мэдээгүй амар удаж байгаа зөө. Ягаад гэвэл би дандаа тайны махтай хоол идээд, тэгэд гадаа байн хооллоод байгаа болохоор миний амтлах махны амтлах мэдээж өөрчлөсөн магадгүй. Гэтэ өөрчлөсөн надад ингээд ямар ч хуушуур нэмэх хацсан ингээд амар сонирхол амттай байгаа. Эсвэл ингээд эсвэл тийм амар чиглэлийг мэдж ингээд иддэг болсон болохоор ингээд ийм хэм зүйл идэж чадхаа байцсан болов уу? Та нар анзаарч ивэл би жоохон ингээд таргалаад байгаа, намайг хүмүүс царайгаараа жоохон таргалаад лээ гэлээ. Тэгээ зүгээр би энийг өөрөө зохицуулж чадна. Яг гэвэл би хэдэн жилийн өмнөөс яг амар эрчимтэй бол таргалж исэн. Гэтэ би өөр бол зогсоож чадсан. Анах. Тэр амар жоохон таргалаад байгаа. Гэтэ яг уу би за зүг гайгүй л үү тий. Би нэг амттай хольж идэх юм байна. Never say never. За, тэгэхээр аяллаараа уулзцаая. Bye bye.